Яхна нь штэ. Хир өдөө ярих юм шиш шиг болчих вэ та. За эхэлх үү. За эхлэ. За. За сайн байцгаана уу? Хосын жор нэвтрүүлгийн маш цоо шинхэн дугаар эхэлж байна. За энэ удаа бид бас та бүхний гайхалтай нэгэн хосыг одоо урьж оролцуулаад байна. За энэ хос маань болвол за Чех улсаас бидэнтэй холбогдсон байгаа. За тэгээ мөн YouTube-д бол бас нэг гайхалтай влогийг та бүхэнд бас хүргэдэг юм хос байгаа. За сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Бид хоёрыг та урьж ярилцлагад оруулсанд баярлалаа. Оо цагаан гарын хувьд хэм болоод Чехэд бол яг сайхан болж байна. Одоо жоохон дулаараа сайн хийсэн. Энэ үед бол жоохон хүйтэн үед байлаа. Тийм чи дээр гоё нартай одоо гоё байгаа. Гоё хавар хэлж байна. За тэгээд үзэж байгаа үзэгчдээ өөрсдөө нэг товчхон танилцуулъя. А тэгээд нөгөө влог хэдийнээс эхэлж хийж эхэлсэн бэ гэдгээс яриага эхлэе гэж бодож байна. Бүтээр охиныгаа авах гээд сэлэг дээр нь ирж байна. Өнөөдөр яг миний охины төрсөн өдөр, манай охины. Манай охины төрсөн өдөр. Яах нь төрсөд өөр их партийн уусан хин хийлээ. Аа, муунайсын хүлээнийсэн шэгэнэнэсэн болтааныйсэн үеймэнийсэн. Тэгээд. За бидний Mongolian Indecity гэсэн YouTube channel дээр бидний бичлэгийг үздэг байж магадгүй үзээгүй бол үзэж эхлэнэ үү гэж уриалж байна. Тэр бид гуравчаа влог хийгээд одоо 7 сар болж байна тий. Тий, 7 сар болж байгаа. Тий. Манай өнийг болохоор Аги гэдэг. Намайг болохоор Баяра гэдэг. Тий, тэгээ манай охиныг Мишель гэдэг. Гурвуулаа хамтдаа Монголын индустрийг. Тий, хамтдаа влог хийдэг. Тий, би Чехэд 5 настай ирсэн. Тэгээд ер нь хөл 5 нас таас хош чихэд амьдарч байгаа. Монгол төрөөс амьдарч үзээгүй. Гэхдээ Монголд бас 5 нас хүртлээ уу бас амьдарсан. Гэхдээ 90 орчим ерөнхийдөө манай гэр бүл бас Монгол байдаг учраас Монголд зүгээр зочилддаг юм уу та? Тийм. Тэгэхээр миний монгол хэл жоохон муу байж магадгүй ээ. Үзлээрээ намайг ойлгохгүй болов уу? Тэгтэл маш аюу сайн ярьж байна. Тийм. 5 настайгаас хойш бас ингээл гадны нутагт ингээл тий байж байгаа. Монгол хэлээр ингээ ярина гэдэг чи тээ. За баярыг хэр удаж байгаа чи? Бас нэг юм хэлчих юм мартчихмаагүй. Яагаад монгол хэлээр ярьдаг вэ гэвэл манай ээж аав хоёр амар дундаг. Их уусна хаанч амьдэрсэн монгол хэллээр ярих ёстой гэдэг тийм заншилтай. Тэгээ намайг жоохон байхад угаасаа намайг их монголоор ном уншуулдаг байсан. Одоо ч гэсэн би монголоор монгол ном зум уншдаг. Тэгээд энэ бол хаанч ямар ч орнд улсад амьдардаг байсан ч гэсэн монгол хэлээр ярих хэвээр Монголдоо буцаад очиод амьдрахад монголчуудтайгаа өөрсдийнхөө одоо хүмүүстэй юм хэлээрээ тий ойлголцох хэвээр гэж боддог. Тэгэхээр тийм учраас бидээр бас охиныгоо одоо манай охин дөнгөж 4 нас хүрсэн ч гэсэн монголоор маш сайн ярьдаг, чихэрч ярьдаг. Гэхдээ яг хэлд орохдоо угаасаа 100% гэх юм барай. За 99.9% дандаа монголоор ярьдаг. Тэгээд унтаас нэг дандаа монгол үлгэр уншиж өгдөг. Тэгэхээр монгол хэл их чухал гэж бодож байна. Тийм. Уусан монгол юм чи монгол юу өөрөөр тийм монгол гэдгээр яах хэрэгтэй. Тийм. Өсөх ухаан бас монголоор сэтгэх чухал гэж бодож байна. Тийм. За. Би бол 2015 жил болж байгаа. Тийм. Энэ жил 15 жил явж байна. Тэгэхээр нөх амир удааг агаан шилдэж удааг. Тийм. Ингээд тэг. Тэг хамгийн гол нь бүтээр би юм түүнийг хэлчихсэн нэг аги монголоор сайн ярьдаг учраас энэ бол аав ээж нь болохоор сайн монгол хэлээр монгол хэл сайн зааж өгсөн байг энэ монголоор ярьдаг. Ингээд бүтээр ч гэсэн яг адилхан хинт адилхан хинт адилхан ханддаг. Тэгтээ болохоор монголоор ярих хэвээр. Тэг. Аав ээжтэй бол монголоор ярилцаж ойлгосч явах хэвээр.
Яг өөр гадаа яваад цэцэрлэг мэсэрлэг хүүхдүүдтэй бол өдөртөө хэл дээр ярьж байгаа. Угаас мэдээж хэрэг бай чех хэл сурах хэрэгтэй, чех хэл амьдарч байгаа хүн чинь чех хэл сурах хэрэгтэй. Мэдээж хэрэг дараагийн англи ч юм уу хэлүүдийг бас сурч байгаа. Англи сурч байгаа. Тэгээд дараагийн хэлүүдийг сурах болно. Гэхдээ аав ээж тэгээ Монгол хүмүүстэй бол Монгол цаг Монгол хэлээр Монгол цаг хэлж сурах хэрэгтэй гэх. Монгол гэсэн тийм юу гэмтэй identity гэж байх хэрэгтэй. Identity шүү. За тэгээд ер нь их хэл ямар чухал болохыг их хэл гэдэг чинь одоо тий одоо бүр хичнээн үн цэнтэй болохыг танай гэр бүлээс харж байна. Хүүхдээ ингэж хүмүүжүүлж яагаад бүр хувайсаа битүүрийн зүгээс баяр хүргье. Амжилт хүсье. Тэр чи энд ирээд ингэж бас ингэж хүүхдүүдтэй илэр ингэ уулзаад ингэхээр харахаар Монгол хүүхэд яа харахгүй л Монгол хүүхэд байгаад гэдэг Монгол аав гэжтэй. Тэр за сайн уу гэж ингэ ярихаар чад өөр хэлээр яриад байдаг. Тийм хамгийн гол нь тэгээд дараа нь бас хэзээ хойно Монголд очиход монголоор ярихгүй болвол мэдээж би одоо монголоор ярихад аялахтай ярьж байгаа хэн угаасаа ойлгомжтой. Гэхдээ ер нь Монголд очиход бол намайг шууд энэ нам үзмжин монгол гэсэн мэт гадаад байна гэж 100% угаасаа хүмүүс хэлэхгүй. Тэрнтэй адилхан тэг том болоод өөртөө ухаан орсны дараа ингээд Монголд ингээд очиод ихэр өөртөнд нь ч гэсэн хамгийн гол нь амир тийм эвгүй байх байх гэж боддё. Тийм өөртөнд нь хэцүү. Тэгээд өөртөөх нь явж явж буруу биш. Ер нь ээж аав нарын буруу шүү. Амар ч юм гэхдээ. Тэгэхээр та хоёрын хайрын чинь төвхийг сонсмаар байна аа. Анх яаж танилцсан юм? Яаж би нэгээ шорхон хараа өдр гэж тий. Би их юм уу? За энэ асуултыг бол манай үзэгчид их асуудаг. Ийм блог, энэ сэдвүүд дээр блогийг хийгээч гэвээр ерөөс амжихгүй яваад өгсөн. Тэгээ бас positive Mongolian төлөгээд өгсөн юм шиг байна. Тэр анх 8 жил өмнө танилцсан. Тэгээд манай найз тэрийг танилцуулсан. Тэгээд одоо ингээд тэр үед чинь тэр үед бас манай ваныг эмхтэй нэз аймаг хөөрхөн байна гэдэг чамтай өстө нэрэд чамд аймар таарнаа чам таалагдна өстө гоё залуу байгаа гэж аймар өрөөлөлт өгдөг байсан. Тэгээ би ааха угаас нэг хүмүүс нэг хүнтэй нэг танилцуулчих гээд ингээ уулзуулъя гэхээр угаас нэг л биш хүн байна да гэдэг ус сотро боддөө штэ. Тэгээд тэр үед би нэг тийм нэг тийж таваагүй. Тэгээд хизээ хойно бас манаа нэг эрэгтэй нэз байдаг байсан. Тэр надаас ер нь чи яг ямар найз залуу хүлээгээд байгаа юм бэ? Ямар найз залуу хайгаад байгаа юм бэ гэж амар асуувал тэгээд тэр үед би яг угаасаа Монгол энд байгаа Монгол залуучууд бараг таалагдахгүй юм шиг байна. Эсвэл Монголд очиод Монголд угаасаа Монгол найз залуутай болно гэж угаасаа мэддэг. Тэгээд Монголд яг гоё залуучууд нь байгаа юм байна да гэж дэж дотроо боддог байсан байхгүй. Тэгээд угаас энэ дистанд ойтнууд байдаг. Тэгээд яг нэг сэтгэл нийц залуу ерөөсө таалагдаж байгаагүй. Тэгээд ерөөсө маатнэт юм гээд намайг хараад байж хат ерөөсө ямар залуу хайгаад байна чи? Бүр байхгүй залуу хүсээд байгаа юм уу гэж амар тэгдэг байсан. Тэгэхээр би заа тэгвэл маанай зү төвшөө гэдэг. Тэгээд заа ерөөсө ийм залуу хайж байгаа юм. Амар джентлмен. Тэлэг надаас өндөр. Тэгээд би таавч мэдэр тэгээд банд залуучууд гэхээр үнэхээр надаас намхан болоод байдаг тэгээд мэдээж эмхтэй хүн эмч үсгийн дотор өмсгөөд өмсмөр байдаг тэгээд үсгийн дотор өмсөхөр бас надаас өндөр байвал мэдээж гоё надад таалагдана. Тэгэхээр өндөр залуу гэж хэлсэн. Тэгээд боловсролтой, мэдлэгтэй, юугч асуусан мэдггүй юм зүйлсээ асуухад бүх юмд нь хариулж чаддаг тийм найз залуу мэдж байгаа бол айдэр гэсэн. Тэгсэн чинь маа найз бод чимээгүй нэг бараг 3 4 мэй болсон байхаа тэгснэ. Баяраа юм штэ. Гэт инж тэгээд тэгээ Facebook-ийн тэр үед ч угаас утсан дээр ингэж интернет Facebook орох боломжгүй байсан 8 жилийн өмнө. Тэгээд баяраа байгаа чи ингэж нэрийг ингэж хийгээд ингэ үзэрээ гэх. Тэгэхээр би гэртээ эренгүүтэй байсан тэ нэг Facebook-ийн интернет компьютерн дээр хайгаал үзэл тэгсэн чинь нэг залуу байна амар царайлаг ингэ зураг байсан. Тэгэхээр би өө энэ шал сони юм би жүжигчний зураг хийсэн байна гэх. Аа нэг саламсны жүжигчнтэй амар адилхан зураг бол. Тэгээд тийм хүнд амар дургүй. Ингээд өөрийнхөө зураг тавихгүй өөр хүний зураг тавьдаг тийм хүнс бүр дургүй. Тэгээд би өө энэ шал мангар юм бэ. Өөрийнхөө зураг тавихгүй тэгвэл царийн бута юм байна да гэв. Тэгээд хаачих. Тэгээд үүссэн. Тэгээд дараа нь нэг санамсаргүй Хаврын баяр гэж техт болд юм. Тэр нь болохоор жилд нэг удаа тийм оюутан ер нь энд амьдарсан монголчууд монголчуудаа ингэж нэг уулзалтдаг тэгээд тэмцээн явагдсан сакс
одоо бүлгүүд юу гэдэг юм тэмцээнд би сакс бас бүлгүүдээр оюутан байхдаа гэж орж ирсэн. Тэгсэн чинь тэнд гинт манай нөгөө төвшөөгээд найдчихсан. Өө баяраа орж ирж байгаа гэл нэг зүгөр үзэллээ. Ингээ харсан чи харин нөгөө нэг нэрнгээсээ яг тэр төлөө тэгээ би угаасаа энэ сандарч байгаа юм чи юу вэ? Тэгээ тээр их төвшөөг дээр хамтаа ингээ зогсчихсэн чи баяраа ярээд надтай танилцсан гэдэг. Өө төвшин чи шинэ охин дөө гэж бас намайг ихүү байдал оруулаад. Тэгээ тээр угаасаа хоёлаа сандраа үгүй үгүй манай зүгээр нэг гэж танилцууллаа. Тэгээл тэгэж анх танилцчихсан. Тэгээд тэрнээс хойш ер нь тэгэл баг өргөлж уулзж байгаа л тэгэл нэлсэн дээ тий. Зүгээр найзууд гэж уулзч байгаа. Тий, найзууд тагс жил баг найзуудаараа байж байгаа. Тэгээд дараа нь хэрхэн ихэлсэн. Миний татас бас нэг ойролцоо нэг энэ танд хүмүүс байгаа. Тэнд нэг тийм загвар юмстай охин байдаг ингээл яриад би нэг ууса хүн надад хүн танилцуулах юм бол таалагдахгүй гээд. Аа. Үгүй ээ. Яваад байсан таахгүй яваад байсан гэсэн чинь. Гэхдээ хэлэхэд тэр нөгөө надад яриад байсан нөгөө маань найз гэдэгсэн. Тэр адилхан хүн нь баяраа хэлээдээс юм байгаа хөө. Биш хэлээдээ гэсэн юм тийм. Хэлээдээ гэсэн байгаа хөө. Тэгэхээр тэр ихний үед бол мэдээгүй лээ. Би надад юм уу зурмөр үзсэн. Би тоод бүгөөс нөгөө хүн хэлээд байгаа болохоор гээдээс хар зурмөр үеч хараагүй байсан. Ихний үед яг го зүгээр танилцаа тэгээ байж байгаа. Сүүлд нь амин гэдгийг ойлгоод нөгөө яриадсэн. Ааха. Тийм. Тэгээд яг тэр үеэс эхлээл ер нь бол тэр саксны юм дээр анх хараад ерөөсөө аа гэд тийм хайрын авч бадраад тэгээд ихэлсэн нь ер нь. Юм яг талаас нь мэд зүгэсэн. Ааха. Яг тэгээд амир оч квадрат чи бишээ зүгээр яхав таалагдсан. Аа. Урд нь нөгөө нэг дисплейдсэн залуу нэг гинт гадна одоо талаас нь ингээ харахад болвол яг дисплейдсэн нь болвол мөн байгаа мэдээлэл ихтэй айсан юм мэдхгүй юм характер юм мэдхгүй юм чинь тэгээд тийм амир шууд болдуурлах болвол биш. Тэгээд дараа нь яг бид хоёр чи анх хизээнээс юу хизээ уулзлаа. Дараа нь чи нэг ойролцоо 7 оны дараа чи юм те. Хоёр хүний болцож уулзсан юм ба шүү дээ. Анхны болцоо юу тэгвэл Ти анхны болцоо гэвтээр амир фейсбүүкээр бичилдэг. Аа. Бараг хідэн цаг бичилдэг. Тэгж яаж багаш нь ерөөсөө уулзъя тэгээд уулзсан. Тэгээд тэнд эвтээр уулзалтаар яг юм зүм яриа л гэсэн чи амир надад бол таалагдсан. Яа тэгвэл одоо юуныч талаар ярихад одоо сдэв бүх юм нийлээд байсан. Амир боловсралтай мэдлэгтэй намайг мэдчихсэн. Тэгээд надад амир таалагдсан юм. Амир позитивний үргэлж амир гоё инээмсэглдэг амир тийм дулаан уур амьсгалтай нүдэн дулаахан тэр нь амир таалагдсан. Тэгээл ер нь уулзалтаа тэгээд танилцах туссан угаасаа ихтэй үн чинь дурлаж эхэлдэж шүү дээ. Тэгэл яваа яванда. Надаа байра яриа инегээ сонсоод. Одоо яг хизээ тэр сэтгэл шиг гадарсан бэ. Оогоосаа яг тэр нэг яг тэр уулзахад бол угаасаа яг юу байх хөрх мөх мэнсаа хах юм байх гэдэг. Тэгээ угаасаа мэдээж зан чанарын танихгүй хүнтэй угаасаа яг уулзаад мэдээд би зан чанараа мэдлэлтэй их хэрэгэд таар чинь болж чинь гэдэг тэгэнгүүт шууд угаасаа таалагч ийсэн юм чинь. Тэгээ тийм би зэг биш. Бас гадны төрх ганд төрх бол угаасаа нэг юмнууд нэг чухал юмнууд ганцхан нэг юм. Тэгэхээр шууд хараад дурлна гэхээр бас яг таалагдах юм байна. Угаасаа хараад таалагдэн. Гэтэ хүн дурлаад ингээд хамт амьдралаа зохион байгуулах юм гэхэд бол угаасаа би ингээд сайн мэддэг болсон байх хэрэгтэй. Бас дотор талаас тэр зан чинэрээ үг ямар хүн байна гэдгийг мэдчихэж яг жинхэнэ өөрөө жинхэнэ юм да. Хамгийн хамгийн хайрын үргэлдэг зүйл юу вэ? Одоо ер нь удах тусан миний талаас миний зүгээс бол илүү хайртай болж байгаа гэх юм уу? Яагаад гэвэл яг жинхэнэ хүний хувь яг чандар нь үзэгдэж байгаа. Тэгээ надад их таалагддаг юм болохоор амир тийм амьдралд одоо төшиг болж чаддаг гэх юм уу? Тэгээд одоо би гэдэг баг мэдээж миний одоо хайр гэж аа тийм гэхдээ миний хамгийн сайн нэг гэж хэлж болно. Яагаад гэвэл би юу ч тохиолдсон би одоо барьада хуваалцахыг одоо хүсдэг. Одоо мэдээж найз нөхдөд гэж байгаа л да. Гэхдээ угаасаа миний хамгийн яг тотны хүн гэвэл угаасаа барьа. Тэгээд яг хамгийн сайн найз болвол
би бол хамгийн одоо хамгийн санайд байвал хамгийн хамтдаа эхнэр нөхөр хоёр бол хамгийн гоё гэж бодож байгаа. Яа тэгвэл бүх юм хаваалцж байж болдог. Итгэл гэдэг бол хамгийн чухал. Би энд итгэдэг. Тэгээд одоо юу ч хийсэн би одоо ийшээ тийшээ явсан ч одоо жишээ нь баяраа ингэч хөдөлгчгүй танаа зоодох шаардлагагүй дандаа төшөг болж чаддаг. Тэгээд охинтойгоо энэ хоёр үлдлээ гэхэд угаасаа танаа зоодох юм байхгүй баяраа ийшээ тийшээ ажиллаар явлаа англиэд хэлэхэд дандаа одоо танаа зоох юм гэж байхгүй. Тэгээд дандаа төшөг болдог. Яам халамжтай. За баяра. Хамгийн сайн найз гэж юм тэр нэг гоё. Угаасаа хосуудын хамтарч амьдрахад хамгийн чухал юм бол итгэл. Тэгээ би энэ дээр итгэл байхгүй ямар нэгэн байдлаар одоо тэгчихвэн гэж юм эсвэл одоо тэр ингэлийн ихлэгийг бодоод байгаа юм бол бас яаж хамтаа амьдрах вэ гэсэн үгтэй. Тэгэхээр итгэл гэдэг бол хамгийн чухал би энэ дээр би тэр энэ тал дээр бол угаасаа би энэ дээр эрээс эргэлздэг. Эхлээд хамгийн таарахд одооч таарахдаг нэг зан чанар юу байгаа надад гэх юм бол ямар сайхан сэтгэлтэй. Аа, та чишээ сонсөө. Хинтэй сайхан сэтгэлтэй юм даа мэ хүлээс ханддаг ханддаг тийм ухаантай юм уу? Тийм яг зөв үг нэх юм бол ухаантай тийм Улаачлаа. Нэмжил амьдрахад чинь дэндөө хүндрэлтэй асуудал гарч ирсэн. Тэгэхэд одоо юмнууда ярилцаа шийдвэрлээд тэрний давж чадах юм чадвартай байдаг. Тэрэнд ухаантай хандаж чаддаг, зөвлөгөө өгч чаддаг надад тийм үү. Тэгэхээр Вивинийха одоо хамгийн их бахархаж явдаг зүйл байгаа юу? Ингээд жишээлбэл одоо эхнэрээ харчаал ингээд дотроо те гаднаа магадгүй хилдэг сэлсэн ч гэж магадгүй дотроос нэг бахраал миний эхнэр чи юм ундагдаа гээл те а өөр хүмүүс донд бахархдаг ч юм уу а эсвэл эхнэр нь бас нөхрөөрөө яг тэрүүгээр нь бас та бахархдаг энэ төр гээд нэг боддог зүйл байдаг ч те өөртөө нэх ихтэй гэж хилдэггүй байж магадгүй гэхдээ нэг амар мундаг одоо гэртээ эрэхтэй одоо зүгээр одоо нөхөр аавын үүрэг гэж байгаа те мэдээ чаламжтай гэхдээ ажил дээр амар мундаг амар дараг хүн одоо ажил дээр болохоор амар тийм сериозны царайтай одоо хийх ёстой юмнуудаа хийгээл ингээд явж идэг амар зарчимч тэгээд чанга гэсэн мэт амар мундаг амар өндөр позиттэй ч юм уу тийм тэгсэн мөртлөө гэртээ ирэхэд яг юрдийн тийм одоо нэг би дараг гэсэн зарим тийм хүмүүс байдаг шүү дээ би дараг юм чинь би юм хийхгүй юм хийхгүй гэсэн юм байхгүй гэртээ ирэхэд дараг болчиход байдаг шүү дээ мөртлөө дараг болчиход байдаг тийм хүмүүс угаасаа зургу тэгээд яг гэртээ ирээд тэгэхээр яг ямар аав ямар хүн ямар байх ёстой вэ нөхөр гэхээр ямар байх ёстой яг тэрвэр байж чадаг тэр нь бол надад амар таалагддаг монголчууд одоо монголчууд бай ер нь зарим хүмүүсүүд тийм шүү дээ одоо ихтэй хүн нэг хийж болдгоо эмхтэй хүн тэрийг хийх ёстой ингэх ёстой гэдэг тэр мэр надад амар таалагддаг тэгээд иймэрхүү юм дээр барай ерөөсөө миний төсөөлж ирснээс шал өөр яг одоо хоёр хос тий одоо юу бүхэмээ хуваалцаж хийх ёстой хоёлаа яриад хин юугээ хийхээ зөвлөх ёстой яг тэр юм дээр тэгээд тийм одоо юу юм дээр хамтарч бүх юм ингэж ярилцаж хийдэг надад байна. Ижил тэгш тий. Яг багтдаг юм тий. Тэг бид тэ бас тэгдэг байгаа шүү. Тэр нь маш зөв юм байл тий. Оо, за одоо миний. Яг одоо бол том ярих юм бол нөгөө миний хайр нь болохоор маш сайн эйж. Бид үнэхээр багтдаг. Ингээсээ уусаа эргэлдэх юм байхгүй. Ос эйж гэдэг ямар эйж хүн ямар хайр халамжийг хөөхтэй өгөх хэвээр тэрний бүгднийг нь өгч яадаг тэрэн дээр бол үнэхээр эргэлзэх юм байхгүй тэгэхээр одоо бол яг тэргээр үнэхээр бахархдаг өмнө угаас хөөхтөө байсан юм чинь тэгээ тэр үед их юм болол яадаг гэсэн тэгэхээр юу юм бэ төрөөний миний хэлжсэн л да амир ухаантай ингээд ерөнхийдөө ингээд бие авч аим зүг авч явдаг нэг хүмүүстэй ярьж харьцаа би энэ нэг хүмүүсийг яаж хүндэлж юм тийм үү энэ байдал нь үнэхээр таалагддаг одоо ч тийж явдаг гэдэг л одоо болоод нэг ээж хүн нэлээ байгаа гэсэн үг байна. Өмнө нь бол найз охин аа гэсэн одоо бол ээж аа гэсэн ус учраас бас арай өөр байна гэх юм. За. Мэдээж хүний амьдрал юм чинь ингээл те гоё жаргалтай юм байгаа л бас заримдаа ингээл нэг муудалц хуй гарна мэдээж те. Санал зөрөлт. Тэгээ санал зөрөлтөө л. Тим үед яаж одоо шийд тэрийг зохицуулж гин.
ууртай үедээ хоорондоо хэрэлдэх үедээ ч юм уу те яаж тэрийг давн туулдаг вэ? Ямар арга зам ашигладаг вэ? Зарим хүмүүс би нэг хөвчлөлтэй зүгээр юм чи яалга яри. Нэг охин ингээ битсэн байсаа уурлахаараа ингээ дааша өвдгөл суугаад ингээ цэежин дээрээ гараа тавиад ингээ өвдгөлөө суухлаар хүний уур гардаг гэд нэг юм уншсан юм байна л да. Тэгээд нөхөртөөгаа хэрэлдчихээд амар уур нүрээ тахлаар газар өвдгөлөө суугаа ингэсэн хинэ. Тэгээ яг тэр нэг хөвчлөлтэй оловчиг яг ингээ хэрэлдэг үедээ тэр хөдлөө нөхөр нэстэ ингээ саваад инеэчдэг гэсэн. Тэгэж нөгөө биенийхээ уурыг гаргадаг гэд. Яг тэр мөр шиг одоо тий чи болгосон өөртөө асуулаа яаш хийдэг вэ? Мэдээж битээж тэгэхээр ялгаагүй уурлж хэрэлдэн бодох үе байна. Тэр угаасаа ертийн зүйл ойлгомжтой. Тэгээд би бол илүү тийм чи ягаад юм хилээч ингэж тэгэж яг барай болохоор чимээгүй дугаал суугаал чимээгүй байгаад юм байгаад байна. Гэл би бол миний уур хурж хурж байгаа заа болиг уур руунд ороод болцоо унцчдаг юм уу. Тэгээд өглөө хоёлаа сэрэл би барай руу харахад хоёлаа би ингэ инээгээл инээлдэл ер нь надад тэгдэг тийм. Тэгээд чи нэг тийм олон өдрөөр тэгж муудалцаа тэгээд яваад чаддаг уу. Тэгээд хай амар хэцүү одоо нөөц юм хэлчихлээ. Хэрэл хийж байгаа ч ихсэн. Ингээ харахаар амар хөөрхөн харагдаад инээж хүрчих гээд байдаг аахгүй инээж гээд байдаг аахгүй гэв би болохгүй шүү амар яхан хэрэглэлтэй амар чинь. Үний чахид яаж хийхгүй гэдэг амир дэлж байгаа байхгүй. Гэхдээ харахаар бүр ингэж инеж гээд бүр амир хэцээдэг байхгүй. Тэгээ баяраа болохоор амир тийм тайван чимээгүй байгаад амир төвчээртэй тэгээ суугаад ингэ дараа нь ер нь хит маргааш өглөө мөглөө нь болохоор зүгээр тайван ярьчдаг. Тийм тиймэрхүү гэж. Бас яг айцхан тэгээ. Уурлал урдас мэрэл байх тэгээ юм да. Энийг хүрчгээ. Яаж байгаа юм бэ харахаар инеж өрөөд өгдөг. Би ингээл яг уурлаад ингээ барьж байхад их игдэт харагдаад байгаа байхгүй юу? Яг уурчихад уурлаад угаасаа мэдээж уурлаад санаа нийлэхгүй юмуд гаргаар нь юм шиг. Тэгээд мэдээж яриг яаж хийчихээ юм хитэ хүн чинь уурлах үед зэрэг амдаа тийм юм ашигтай байдаг шүү дээ. Тэгэхээр юм хитэ угаасаа өөрийн ханий хайртай хүнийг явууч тийм тийм юм ярьж уурласанд бол тнийг юм ярьж тийм гомдоох их чэхүү. Тэр юм хитэ тайван байгаад илүү юу хиймтэй тийм хүлээлттэй бодлоо хүлээлттэй байгаа тийм үү тийм үү тийм уурын гарахыг хүлээдэг тийм ихэд бол мэдээж хэрэг жоохон тайвшаа тэр нэг яг огцсон мөнгө уурсан байгаа тэр үү ингээд урсаас юм ярих хүний үү ингээд хүний урдаас юм уу ярьд юм шүү дээ бас тэгээ хоёулаа хоёр тал уурлал таар байд бол тэр ихэд тэр үе жоохон гэрэг байгаад тэгээд мэдээж хэрэг уурсан байгаа юм санаа болоод хэлж байгаа үед тэнийг юм ярьж би энийг гомдоохгүй байхыг чи хэрэгтэй гэж бодож ин ерөнхийдөө харин тий. Угаасаа мэдээж хэрэг уралцсан байгаад юу хэлчих магадгүй шүү дээ. Хүмүүс чинь уралч чаад юм да. Зарим хүмүүс бол угаасаа бодож байгаагаа чи ярьж байгаа юм мэдэхгүй зүгээр шууд яриа л хэдэг юм хүмүүс ч бас байдаг шүү. Тэгэхээр ихэд бол хүлээстэй байгаа. Тэгээд яг хуу мэдээж хэрэг уралцсан тэрээс нэг их хөө хэцүү дээ. Энийг хэдэг бол юм. А энийг нэг чигээр байгаач тэгээд дисээд угаасаа буучихгүй гэдэг ами үзэлцэж байгаа. Би яаж тийм тэгээд тэгээд бодлогоо тэгээд уур гараад тэгээд энэ хоёр тал болт тэгээд нүг. Тийм маргааш нь бол би энэ зүгээр хараал энийгэл тэгээд яагаад уурсан тэгээд тэрнийхээ талаа ярил талаар ярилцаа тэгээд ихэдээ хэм зүм шийдтэг тээ. За ямар гоё. Бро амир юм уу дээ. Тиймээ ирчүүд бид чинь бас яг ингээд нэг төвчээртэй бас ингээд хүлээж авах хэрэгтэй юм шиг надад бас санагдтыма. Эмгтээчүүд чинь ингээд нэг цаанаасаа л нэг тийм байхлаасаа нэг тийм байдаг юм шиг харагддээ штэ. Одоо ингээд хосууд маань ярьж байхад дээл ингээд ирчүүд нь бол чимээгүй суугаад эмгтээчүүд нь ингээд ярьж тэр эмгтээчүүд тэр ярьж тэр бүх юма ярьж ийж л гаргадаг юм шиг. Надад л тэгж сүү дүгнэгдсэн штэ. Тэгээ бас сайн яг эсвэргээр бас үе тэмдэл нь штэ. Эмгтээ нь яг ингээ амар тайван бүгдийг ингээд нөгөө төвчж ингээл хүлээдтэй байдаг. А эхтэн болохоор ингээд да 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 гэсэн яг тийм гэр бүл бас үе тэмдэл нь нөгөө заавал тийм юу байх тийм нэг аль нэг нь илүү ярьдаг ч юм уу те. Хайрцгийн дорсон гэсэн байхгүй л дээ. Ян занзы уусанд бол тэгээ дийлийнх нь болоод миний бодлоор ирчүүд нь ингээд сайхан тайван байж байгаа. Яг тийм нөхцөл байдлыг үсгэж чөө те. Тэгэхээр ер хүн ч угаасаа ноён нуруутай байх хэрэгтэй илүү тайван байх хэрэгтэй зүг зүг хүмүүсийн байх хэрэгтэй биш үү? Хүмүүс бат нэг танараа өөр байх. Тэгээд тэгэх хүмүүс яаж хоорондоо таарчин тэгээд зарим нь эхтэн нэрэ, эмгтэн тэгээд сонсдог ч юм уу тий.
нь хоёулаа яриа байвал яд юм бол мэдчихгүй. Хоёулаа яриа. Хоёулаа дуугаа байвал тийм ус бас байдаг. Яг уурлахаар хоёулаа ингэж тийм хоёулаа ингэж чимээгүй болчихороо тэр чинь ингэж юусэн. Өөддөг баха. Аа, өөдгөртэй тий. Тэгэхээр ингэж тийм нөгөөний хөрүүлэн айгүй уртуудаа үргэслээд байдаг. Хоёулаа ингэж байхаар бас уртуудаа үргэслээд байдаг. Тэгэхээр нэг л ингэж чимээгүй байж ээ. Тэр ингэж тэр үед нь цэг тавиулдаг юм шиг байна. Бивнээсээ уучлал гуйх гад амжаагүй ч юм уу тий эсвэл нэг хэлж амжаагүй зүйл байгаа бол бас өөрчлөлт гойж болно. Гэхдээ тэрийг одоо мэдээж л хувийн амьдралыг амар дийлгээл хамаг юм ярихгүй ч гэсэн бас нэг жижиг сайжиг зүйл дээр бас өөрчлөлт гойх юм байгаа юу? Байвал хэлээрэй. Аа. За тэгээ дээрээс нь бас би биендээ бас баярлалаа хэлж амжаагүй байж байгаа мартцсан ч юм уу эсвэл заа нэг тэгж байгаа нэг гой хэлэндээ бодож исэн ч юм уу тийм байх юм бол одоо хэлж болноо. Яг түр олон хүмүүсийн нүдэн дээр гэсэн үг шүү дээ. Зориг шаардж байгаа байхгүй юу? Уучлаарай гэж юу? Тэгэхэд бол таарч тохирохгүй юм гарах юм уу ч юм уу тийм санаал зориулсан тохиолдолд энэ хэд доор нь шийдчихдэг асуудал. Тийм гэж болно одоо яа гэх юм яа таарч байгаа. Тийм баярлаа гэж хэлэх юм болов уу? Аа. Таам таарлаа. Тийм тэгээд өгтөөр ингээм хамтаа ингээд амжиж байгаа та хядж байгаа л таа. Часын хилчтэй. Тийм гинэ таамтайгаа баярлаа. Хөрх охин гараж ирсэн баярлаа. Йоо ямар гоё. Яг хэлэх гэжсэн. Яг тийм уучлаарай гэсэн юм болвол уучлаарай гэсэн яг тийм зүйл болвол яг байхгүй гэж бодож байна. Яг тэгвэл ер нь альва юмиг дээр хоорондоо яг тэр дорн шидхийг хичээдэг. Яг тэгвэл нэг юмыг одоо чинь ингээд сэтгэлдээ ингээд нуугаад ч юм уу те ингээд бодоол яваад хат улам ингээд хүн гомдол илүү гомдол ингээд яваад байдаг. Тэгэхээр тэр бол буруу гэж бодож байна. Тэр үедээ илэрхийлээд яг тийм ярих юм байвал яриад зөвлөх юм байвал зөвлөөд одоо хэрэлдэх юм байвал хэрэлдээд ч юм те. Тэгтээ тэрийг шидэх хэрэгтэй гэж боддог. Тэгээд тэр тал дээр бол байхгүй. Тэгтээ баярлаа гэвэл угаса им гоё хөртөө тэгээ гоё миний артим мундаг аа тэгээ гоё гуруулаа ингээд хөшөөд ирээдүүд хөшөө мамон зүндө мамонууд тэгээ хамтдаа бүгд ингээд хамтдаа наадтай байгаад нугас их баярлаа. За. За ямар гоё юм бэ. За тэгээ дараагийн бас манай нөгөө хосын жорын бас нэг үндсэн асуулт байдаг. За тэр нь юу вэ гэхээр одоо ингээд бас үзэж байгаа усуудын өмнө за тэгээ бас бит өрийн өмнө энэ нэвтрүүлгийг болоод бид нар бодд юм төлхөө хосууд илүү их үздэг юм болоо гэж боддгийн тэр олон сайхан хосуудын өмнө та хоёр одоо яг энэ цаг мөчид би биэндээ амлалт өгөөч ээ. Тэгээ энэ олон усуудын өмнө амлалт өгсөн юм чинь мэдээж тэр амлалтанд доод насан туршдаа хүрэх байгаа. Заавал нэг том амлалт байхаа л бүгөө тэгээ жижигхэн ч үйж болно. Жижигхэн юм гэдэг чинь өөрөө бас нэг агуу шүү дээ тийм. Миний хувьд миний зүгээс бол дандаа хайр гэж явна гэдэг. Уус амар хайр татам залуу. Аа яа тэгвэл би нэг хайрлах сэтгэл байвал тэгээд юу ч таавна гэж боддог. Танд миний хэлчихсэн юм. Ахин зүг дандаа дэрэг хэлж билээд амар тийм тэгдэг. Та нар бас асууд бас тэгдэг байх. Яг та би агийг гож явахтай юу гэж юм амлалт өгсөн байгаа. Тэгээд өнөөдөр хөвгшрөд өнгөө өгөн болсон нэг дараа ч гэсэн би ингээ хайрлж хүндэлж хамтдаа амьдарч яаг гэж. Тэг. Амьдсан тийм нэг атц хийд юм уу? За. За баярлалаа. Тэр бол зөндөө бас олон хосууд бас тойрын амлалтыг харж байгаа. Тэгэхээр насаараа мэдээж энэ амлалтанда бол эзэн байх бахаа гэж бодож байна. Баримтлж явдаг. Одоо нэг гэр бүл дээр чинь нэг өөртөө гисэн баримтлагдаг нэг бусад гэр бүлээс ялгардаг нэг зарчмууд байдаг шүү дээ. Тийм зүйлээс хаваалцаач гэвэл юу вэ? Гэтэл чи ерөнхийдөө их зарчим ч хүмүүс. Тэгэхээр ерөнхийдөө хий гэсэн юм уу хий одоо төлөвлөсөн юм уу одоо хийгээд ч юм уу одоо юу гэх юм зорьсон юмдаа зорилгондоо хүрнэ гэж тэгдэг. Тэгэхээр одоо мэдээж том зорилго мөрөөдөл ч юм байна, жижиг өмнөд байна. Гэтэл жижиг жоохон жоохон өмнөдөөс хэлж том том зорилгоуд бүрддэг гэж боддог. Тэгэхээр ер нь хоёлаа ингэж хийгээ гэж ярихад трийг биелүүлэхийг аль аль зүгээс амжилт хийдэг гэж бодож байна. Тэгэхээр тэр бол
бүтээрийн баримтлалыг нэг зарчим зарчим гэж байх юм бол юу гэмтэ одоо хүнийг ямар ч төв байх тийм үү одоо таньдаггүй хүн байна таньдаг хүн байна хүмүүсийг юу хийдэг хүнэлж байх хэвээр ямар ч үндэстэн байж болно ямар ч өксөлтэй байж болно ямар шашинтай байж болно ямар мэрэгжил боловсралтай байж болно гэхдээ тийм хүмүүсийг хүндлэх хэвээр хүмүүнийх нь хувьд хүндэлж байх хэвээр гэдэг ийм зарчмыг юу хийдэг битүү баримтлалтай охин байж гэсэн юм ийм зарчмыг баримтлалтай ялангуяа угаасаа ийм одоо ийм метрополитан хотуудад амьдарч байгаа хүмүүс бол ийм зарчмыг баримтлал сурсан байх хэвээр яагаад гэх юм бол одоо янз бүрийн үндэстэнгийн хүмүүс байна, ажилхан хэлээр ярьдаг хүмүүс байна, ядгүй хүмүүс байна. Тэгэхээр би нэг хүнэлж юм хийхдээ хүн гэдгээс нь хүлээж авч үзчих яах хэвээр. Нэг хэдэ чухал гэж боддог. Тий. Тэгээ дээр нь та хоёрын миний төрөний ажилласнаар бол нөгөө та хоёр чинь бол бас гадаадд амьдарч байгаа Монгол гэр бүл. А тэгээд үр хүүхдүүдтэй их хэлийн сургана гэсэн бас нэг гэр бүлийн гэртээ байхдаа Монгол хэлээр ярина гэдэг. Энэ бол бас л танай гэр бүлийн одоо юу шүү дээ, тий. Энэ зарчим энэ бол маш их таалагдж байна. Хэрвээ нууц биш бол та хоёрын одоо бас төвлөлгөө юу байна вэ? 5 жилийн дараа ч юм уу, 10 жилийн дараа ч юм уу? Тэг гэр бүлийн одоо энэ цаашдынхаа ирээдүгэ яаж төлөвлөдөг вэ? Ер нь юу төлөвлөдөг вэ? Бид нар яг юу төлөвлөж, юуг алсыг харж амьдрах ёстой вэ? Инээсээ нэг хуваалцаач. Юу юм те? Бид нар угаасаа аялах ойрын төлөвлөгөө гэх юм бол ерөнхийдөө бид нар аялах дуртай. Тэгэхээр их шинийг үзэж харъя, өөр улс үндэстнүүдийн соёлыг үзэж харъя. Сорийтэй. А уусаа бас олон болгонд явах. Тэрхүү дээр өөр амьсгал нь тэгээд соёл нь өөр гэдэг нь угаасаа мэддэг юу тэд нар илүү юмтэй үнэлдэг гэдэг юм. Бид нар бас нэг юм үнэлж чаддаг нь илүү өөр юмыг үнэлж үнэлдэг гэж бодоё. Ойрын төлөвлөгөө юм тийм байна. Ойрын нэг төлөвлөгөө бас нэг том төлөвлөгөө байгаа тийм. Тэр бас нэг тийм ерөнхийдөө гэр орныхаа төлөвшүүлээ ерөнхийдөө нэг тийм нэгтэй болыг байшинтай болыг гэдэг юм уу. Тэгэхээр нэг ойрын төлөвлөгөө тийм. Энэ жилдээ шүү. Энэ жилдээ барих хэрэгтэй, байшингаа барих хэрэгтэй. Тийм байх ёстой. Тэрний тийм нэг төлөвлөгөө байгаа. Тэгээ ирээдүйд яг юм бол мэдээж хэрэг манай охин маань дахиад хүүхдэдээ угаасаа болох байх гэдэг үү? Дүүнэртэй болно. Хос болгонд хааштай одоо гэр бүл болох гэж байгаа тийм. Хос болгонд ч нэг тийм санхүүгийн асуудал гэж байдаг. За тэгээ тэр асуудлыг хос болгон өөр өөртөө гараа шийддэг баг тийм. Зарим хэвчлэн ирчүүд нь илүү их мэдлэгтэйгээр шийддэг ч юм уу. Эсвэл зарим гэр бүл 50-50% ингээд яг шийдвэр гаргадаг ч юм уу тийм. Нэг тийм санхүүгийн асуудал гэдэг чинь бас нөгөө хос хайр дурлалаас гадна бас нөгөө зайшгүй ингээд гэр бүл гэдэг зүйлд оролцож явдаг. Тэгэхээр та хоёр санхүүгийн хувьд энэ тал дээр ямар ч зарчмыг баримтлалтдаг бай. А ер нь бол яадаг миний цалин миний цалин биш ер нь бол манай гэр бүлийн цалин гэсэн. Тийм маний орлого бол миний орлого гэсэн утгатай биш мэдээж хэрэг хүнд өөрт нь зарцуулах бага зэрэг хэмжээний мөнгө байх ёстой. Тийм үстэй гэрээсээ гадна ч гэсэн ихтэй ер нь бол миний орлого миний хайрын орлого гэм бол миний оос мөнгө чи биш эсвэл миний хайрын оос мөнгө чиний хэд бол гэр бүлийн нэг төвтэй данстай. Тэгээд угаасаа манай гэр бүлийн нэг данстай. Тэгээд штат нэг данстай угаасаа өөр юм гисэн бас ирэх мэдлэгтэй байх хэвээр. Одоо чинь дээр үйд одоо юу яадаг гэсэн. Одоо ихтэй хүн мөнгө авчирч өглөө эмэгтэй хүн далд хилээ. За чамд мөнгө өгөхгүй за нэг хитэн төгрөг мэй гэдэг юм. Тэр бол угаасаа онцгүй гэж боддог. Тэгээ бас нэг баг зэргийн хүн болго өөрийн гэсэн тийм нөөцтэй байх шээ байх шээ. Бас бүх мөнгө ингээ голдоо хийчихдэг. Тэгээ ингээ нэг баярлуулыг юм аа тэр нөхөд давснаас яваад. Тэгээ өөрийн хийчих гэдэг. Яо чи авцсан биз дээ. Яг үнэ. Тэр баг зэргийн өөрийн өөрсдөг нөөц тийм шээ. Гэтэ мэдээж яриг ирэх хугаар юм бидний орлого бол угаасаа манай гэр бүлийн орлого. Мм. Систем зарилцах байдаг. Тийм, тийм мэдээ 100% бүх мөнгөө өрөхгүй. Мэдээж нэг цааш нэг далд хийдэг нэг баг хэмжээний чамаа үгүй нэг төрөг цааш хийдсэн тийм. Хөрөлдөж тэгэж мөнгө хийх хэрэгтэй гэж бодож байна. Хоёрын нь хамгийн зардаг юм аялал дээ. Тийм, тэри угаасаа хамгийн их мөнгө зарддаг аялал. Тийм, гэхдээ тэрэнд бол нэг харамсдаг юм аа. Яагаад шинэ юм үзэж харж байгаа, шинэ газар үзэж харж байгаа. Тэгэхээр тэр бол юм шинэ юм суралцж байгаа. Тэгээд хамгийн миний бодлоор одоо хоёр хос одоо ад жаргалтай байхын тулд одоо яаж юу байх вэ? Одоо яаж тэх вэ гэж хүмүүсээс асуудаг шүү дээ. Тэгэхээр би болохоор амар тийм ингэж хамтдаа ингээд аялч ч юм уу тий хамтдаа одоо юуч байсан одоо хамтдаа фитнес хийдэг ч юм уу одоо ер нь альвэ зүйлийг хамтдаа хийвэл
ингээд дурсамж бий болоод би энтэйгээ тэр одоо бүх хийсэн юм хуваалцаад тэрнийхээ талаар яриад тий тэр бол их чухал гэж боддог. Тэгэхээр одоо хүүхдтэй болсон ч гэсэн би тэр одоо охиныгоо ээж аавынтай үлдээгээд хоёулах нь аюулгүй байгаа охинтой мэдээж бас явдагч тийм аюул байгаа. Гэхдээ бас юм хитэ хоёулаа их явах дуртай. Яа тэгвэл би энтэй цаг гаргах чухал гэж угаасаа бодож байна. Хүүхдүүд тэгээ цаг гаргаж байгаасаа ялгаагүй би эндээ эхнэр нөхөр хоёр хүүхдүүд байхгүйгаар ганцхан би эндээ цаг гаргах хэрэгтэй гэдэг. Наа чи ёстой гоё юм байна тий. Тийм байна. А ер нь ингээд Европын орнд ингээд амьдраад Европ хосуудыг хүмүүс ингээд хараад тахаар нөгөө данс нь ингээд бас нэг тус тустаа ингээд яваад байгаа харагддаг. Зардлаа хуваад авсан байгаа гэдэг ч тий. Чи тэргээ төлнө. Тийм. Тийм ерөнхийдөө ихвчлэн тийм байдаг. Тэр их хэдийн юмнууд бол харьцангуй байдаг. Хоёр харьцангуй талтай байдаг. Менежерийг давуу талууд байна. Тустай тустай байдаг. Энэ давуу талууд байна. Бас нэг нийтдээ данстай байхын тулд давуу талууд байна. Ер нь хэдийн зохицуулаад бүх юм цагаан биш, бүх юм хар биш. Тэр их хэдийн тийм дунджиг болоод ер нь хэдийн байх хэрэгтэй гэж. Үзэж байгаа залуу шинэ хосууд болон за бусад одоо удсан ч гэсэн бас би юунесээ суралцах юм зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр бусад хосуудтай зориулаад нэг сайхан урмын үгээр захиж хэлэх гоё өгнүүдэ хэлээд ингэ дуусгая. Үгүйм захиж хэлэх юм байна. Илүүтэй биеиндээ итгээрэй. Биеиндээ итгэлтэй байгаараа. Хүн чинь өөрт нь хүн юм итгэж байхад байх юм бол хүний итгэлийг даахыг хүн угаасаа хичээдэг. Эсвэл юм хэлчлээ. Тэг хүн хүнд итгэж байх юм бол тэр нөгөө хүн маань гэсэн үг юм. Даахыг хичээдэг. Тэр хүмүүс маань гэсэн итгэлийг алдахгүй байхыг хичээгээрэй. Үнэхээр хамгийн гол нь энэ харилцаа болоод ихтэй үнэлж явах хэрэгтэй. Хүүхдтэй болчлаа гэдэг хамтаа байгаад байх гэсэн үг биш. Тийм үү хамтаа амьдраад байнгээ хамтаа байгаад байх гэсэн үг биш. Үнэхээр би энэгээ хайрлаа, би энэ дэ итгэл тийм үү. Энийг хамтаа. Мөн хуваалцаад хамтдаа хүмүүс хийгээд. Тийм нэг найз нар шиг. Тийм яг үнэ. Яг найз нар шиг угаасаа хэцүү ч үе байна. Гоё аз жаргалтай ч үе байна. Гэхдээ бүх юм хоёлаа би энэ дэгээ хуваалцаад ярилцаад яагаад гэвэл зөндөө одоо ерөнхийдөө ингэ хүмүүстэйг ажиллахад яагаад хүмүүсүүд салдаг вэ гэж юм уугээд тийм яагаад хүмүүс салдаг вэ гэд бодоход ажиллахад голчлон бие биенээ харьцдаг уу ярьдаг уу нэг нь одоо хэцүү үеэр одоо тулдагч бай одоо юм зэн тохиолдогч бай тэгэхээр хин нөгөөтгөө хилдэг үү тэгэхээр дотроо бодоод байдаг тэгээ нөгөөтх нь юу болоод аа мэдэхгүй тэгэхээр бие биенээ яг сайн ч бай муу ч бай бүхэмээ хуваалцах чухал гэж боддог. Сайн гоё юм уу хуваалцараа бас хэцүү мөчүүдэй ч гэсэн хуваалцараа би энд итгээрээ. Тэгээ би энийг хайрлаараа гэж. Тийм би энийг хайрлах юм бол хайш болон бүр ингээл хэсэл хэсэл. Тийм. Гэдэг. За баярлаа. За тэгээд бид хоёрын урилгыг хүлээж авч үзэж байгаа хосуудад маань бас нэг сайхан шинээр бас сайхан жор нэмж өгсөн баярлалаа. Танай гэр бүлд ад жаргал үсэй. Мишельд би хоёрын мэндийг. Тэгээ би хоёр бол Мишелийн фэн шүү дээ. Хоёрын влогоос Мишель үздэг. Мишель өөрөө Монголоор яриад байгаа. Тэдрийг харахаар бүр инээ төрөл үздэг. Ийм гоё нэвтрүүлэгт урьсанд баярлалаа. Тэгээд ийм гоё нэвтрүүлгийг ер нь Positive Mongolian хийдэгт баярлалаа. Тийм Мишель тэгээд минь хүргэнэ. Минь хүргэнэ.